Цэгээнгийн дуулга талтайгаас цэлэлзэн долгиолох буурийн долгиоос шилгүүс ногоон хөвч хангайгаас шижир алтан говь хүртэл долгиолох дуун далайн их давалгаа энэ удаа ч түмэн олныг нөмрөх гэж байна. Нийтийн дууны уран бүтээлчид Олимпийн тамирчдаа дэмжиж Рио 2016 наадмыг шүлд дамжуулах буйханд нэгдлээ. Монголын үндэсний олон нийтийн телевиз нийтийн дуучдын нэгдсэн холбоотой хамтран зохион байгуулж буй Олимпийн уухай тоглолт 6 дугаар сарын 11-нд 17 цагаас соёлын төв өргөөнд болно. Тоглолтод Монгол Улсын гавьяач жүжигчин Лалантай Эрдэнэцэцэг, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Чимболор Энхмэн, Бурмаа Банзарагч Мөнхбат, Намсгай Нарав, Чулуунбаатар, Болд Чулуунчимэг, Дэлгэрмаа, Оюумаа, Төрмандах, Гансүв, Хосбаяр, Идэр Жавхлан, Баттөгтөх, Цэрэн Очир, Оюунбат, Бадралмаа, Гэрэл Чулуун, Үүрийн Туяа, Түмэн Өлзий, Сөрөлт, Мөнгөн Шагай, Анхбаяр, Чанцэдулан, Живсээ, Баянмөнх, Батмэнд зэрэг шилдэг уран бүтээлчид ая дуугаа өргөн барина. Рио 2016 Олимпод дуу хоолойгоороо нэгдэцгээе. Дэлгэрэнгүй мэдээллийг 32 84 86 88 6 25 16 дугаараас лавлна. Тасалбарыг Ticket цэг мн.